Үргээ. Монгол улс 2005 онд авилгын эсрэг конвенцэд нэгдэж орсон. Конвенцээр Монгол улс ямар үүрэг хүлээсэн бэ гэхээр оролцогч улс бүр өөрийн нийтийн албан тушаалтанд чиг үүргээ гүйцэтгэхэд нь олгосон аливаа дархан эрх буюу хуулийн харьяалын давуу эрх ба энэхүү конвенцийн дагуу тогтоосон гэмт эрхийг шаардлагатай тохиолдолд үр дүнтэйгээр мөрдөн шалгах, яллах ийм эрх шүүхэн шийдвэр гарах боломжийг хооронд зохих тэнцвэрийг эрх зүйн тогтолцоо болон үндсүүлийн зарчимд нийцүүлэн тогтоох буюу хадгалахад шаардлагатай байж болох бүх арга хэмжээг авна гэж ингэ заасан. Тэр 2017 оны 7-р сарын 1-ээс өмнө ямар эрх зүйн дэглэм тогтчихсэн, 7 сарын 1-ээс хойш ямар эрх зүйн дэглэм байсан талаар манай гишүүд нийтээр нэг ойлголтод хүрэх ёстой. 7 сарын 1-ээс өмнө бол тухайн гемтрэг үйлчсэн этгээд гемтрэг үйлчсэн өдрөөс хойш эрүүгийн хариуцлага татагдах хүртэл гемтрэгийн хуульч хугацааг тоолдог байсан. 7 сарын 1-ээс хойш ямар шинэ зохицуулт орж ирсэн бэ гэхээр тухайн гемтрэг үйлчсэн этгээд гемтрэг үйлчсэн өдрөөс хойш шүүхийн шийдэх тогтоол гарах хүртэл хуульч хугацааг тоолдог болсон. Ингээд ирэхээр ямар одоо эрх зүйн сөрөг үр дагаврууд гарч ирсэн бэ гэхээр нөгөө аливаа хэрэгт шийтгүүлэх гэж байгаа хүмүүс маань эрүүгийнхээ процессыг удаашруулдаг, шүүх хурлаа хийлгэдэг, өмгөөлөгчөө сольдог ийм сөрөг үр дагаврууд гарсан юм. Нэргэд бол манай хангалттай хугацаанууд байсан л да. Тухайлх юм бол одоо зарим төрлийн гэмтрэг дээр 10 жил энэ хэрэг нь шийтгэдэггүй ийм явж байгаа тохиолдлууд байгаа байхгүй. Тэгээд сүүлд ямар өөрчлөлт орсон бэ гэхээр ерөөсөө гэмтрэг үйлчсэн өдрөөс хойш тухайн хүний эрүүгийн хариуцлага татах хүртэл энэ хуульч хугацааг тоолдог болоё гэдэг ийм зохицуулт орж ирсэн юм аа. Тэгээд энийг хэрэгжүүлэхийн тулд энэ За, Нямбат гүшүүнийг үнэ. Авилгын эсрэг гемтрэгт холбогдсон шалгаж байгаа хүмүүс юу? Тухайлбал хөөлч хугацааг буцааж хэрэглэхгүй байхаар ингэж шийдсэн. Эрүүгийн эрхцүүд нэг ийм хоёр маргаантай асуудал байдаг. Энэ юу гэвэл материалын хэм хэмжээ буюу эрүүгийн хуулийг буцаа хэрэглэж болдог. Өөрөөр хэлбэл тухайн эрхцүүн харилцаанд оролцож байгаа этгээдэд эрхцүүн байдлыг нь дээрдүүлэх, яаж шийтгэлгүй болгох ийм тохиолдолд буцаа хэрэглэдэг. Процессын хэм хэмжээг бол буцаа хэрэглэх тухай ойлголт байдгүй. Тэгвэл эрүүгийн хуулийн энэ 1-10 гэдэг бол өөрөө материалын хэм хэмжээ дотор байгаа процессын шинжтэй хэм хэмжээ юм а гэдгийг энэ үндсэн хуулийн цэцийн дүгнэлтээр нотолсон байна. Та бүхэн цэцийн дүгнэлтийн энэ сүүлээс 2 дахь утсын ийм гэдгийн дээдлийн энэ хэсэг одоо өгүүлбэрийг та бүхэн нэг уншиж үзээрэй. Үндсэн хуулийн цэц нь өөрөө энэ 1-10 бол процессын шинжтэй хэм хэмжээ юм а гэдгийг бүлээн зөвшөөрсөн байна шүү. Батрагшун санал хэлчлээ дээ, сандрагч агшун. За,